энэ стандартыг бол дэмжиж байгаа. Тэгээ өмнө ч гэсэн стандартуудыг батлаад явж исэн. Инх чаргалын төлөөлөгчдөө 100% санал нэг нь миний саналууд бол давхцлаа. Явган үнийн хашаа хайс энэ явган үнийн зам хоёр бол салшгүй уялдаа холбоотой ажлууд. Тэгээ хэрэгжүүлэхдээ энийг ер нь хэдүүлээ нэг дор болгож нэг ажил болгож явахгүй бол бидний энэ хийж хэрэгжүүлж байгаа ажлууд дооч хатанда за яг иргэд дээр очиод хэрэгжихтэй бол асар одоо гуйвж худлаа болж байгааг бол бүгдээрээ харж байгаа. За маш олон хашаа хайсыг бид нар тойрж явна. Энэ одоо том стандартын бус хашаа хашлагуудыг бол тойрж явах гэсээр бол асар их цаг хугацааг өнгөрүүлж байгааг та бүхэн мэдж байгаа. Тийм учраас энэ олон товчлсон замуудыг гаргаж өгвөл яад юм бэ гэдэг дээр бол би түрүүн хэлчихсэн санал маань давхцлаа. За энэ жил бол бизнес эрхлэгчдийг дэмжих жил болгож зарласан. Хувийн хвшлийн гадна талбайн дохичлт, явган үнийн зам, энэ хашаа хайсанд иргэдийг ая тухтай зорчих энэ боломж болцоог хангасан хувийн хвшлүүдэд бас дэмждэг юм тогтолцоог бид нар гаргаж ирүүл яасан юм бэ? Ер нь манай Улаанбаатар хот стандартыг хэрэгжүүлдэг, стандартыг араас хөөцөлддөг, нэгж эсвэл одоо ийм ажлын хэсэг, ийм одоо янз мэрэгчлэтнүүдээ сайн гаргаж ирж явахгүй бол болохгүй шүү гэдгийг бол хэлмээр байна. За эцсүүлдээ энэ бол хэдэн дүүргүүдийн засаг дарга нар доошоо засаг даргын тамгын газрын нэгжүүд дээр очиод хэрэгжүүлэх ажил болох учраас зарим нэг одоо хүний нөөцийн бодлого бол дүүргүүд дээр алдагдсан байгааг бол та бүхэн харж байгаа хаа гэж бодож байна. За баярлалаа.